Сайн минь танд дараа минь хүргэе. Өнөөдрийн маань Soul Studio нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийнхээ эхэнд танд цахим хаягуудаа танилцуулдаг байгаа. Манай вебсайт маань www.md1 дундуур зураас radio.com сайттай байгаа. Та орж мэдээллүүдийг болон манай нэвтрүүлгүүдийг авч үзээрэй. За мөн бидний одоо үзэж байгаа Mongolian Diaspora гэсэн Facebook-наас гадна бидэнд хуудас байдаг байгаа. Хуудсын маань нэр Mongolian Diaspora Internet Radio Station гэсэн нэртэй. Та бидний нэвтрүүлгийн дундуур болоод бас өөр үед ч гэсэн мэдээлэл дэвшүүлэхээр өөрийн зураг болоод файл, том файлуудыг явуулахаараа л та md1radio@naver.com гэсэн имэйл хаяг руу явуулаарай. Бидэнтэйс холбогдоорой гэж хэлэх байна. Бидний өнөөдрийн нэвтрүүлэг болоод өнгөрсөн нэвтрүүлгүүдийг үзэхийг хүсвэл та давталтыг MD1 зай аваад радио гэсэн нэрээр YouTube-ээс хайж болох боломжтой шүү гэж хэлэх байна. За тэгээ өнөөдрийн маань нэвтрүүлэг танд амласан ясаар Солонгос өмгөөлөгчийг бид нар урьсан байгаа студидтэй. Тэгээд нэвтрүүлэгт маань олон хүмүүс орж ирээсэй гэсэн зорилгоор хамтдаа нэг уран бүтээлийг сонсоод студидтэй өмгөөлөгчтэйгээ ярилцъя гэж бодож байна. Өнөөдрийн маань танд хүргэх гэж байгаа уран бүтээл дуучин Гантогогийн Солонгос дуучин Ким Жин Хугийн Гажуг саажин буюу гэр бүлийн зураг гэсэн уран бүтээлийн cover-ыг танд хүргэх гэж байна. Хамтдаа энэ дуу сонсоод студид дээрээ уулзъя. 바쁘게 살아온 당신의 젊음의 의미를 더해줄 아이가 생기고 그날에 찍었던 가족 사진 속에 설레는 웃음은 빛바래 가지만 어른이 되었어 현실에 던져진 나는 절이 없는 아들, 딸이 되었어 이곳저곳에서 개지공도 일었어 나 외로운 어느 날 꺼내본 사진 속 아빠를 닮아 있네 내 젊음 어느새 기울어 갈 때쯤 그제야 보이는 당신의 날들을 가족 사진 속에 미소된 젊은 우리 엄마 꽃피던 시절은 나에게 다시 돌아왔어
나를 꽃 피우기 위해 걸음이 되어버렸던 그들린 그 시간들을 내가 깨끗이 모아서 당신의 웃음꽃 피우길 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 За хамтдаа уран бүтээлээ сонсоод ирлээ. Бас нэлээд олон хүмүүс энэ хугацаанд ороод ирсэн байна. Бидэнтэй хамтдаа танд маш их баярлалаа. Өнөөдрийн маань нэвтрүүлэгт глобал хууль зүйн товчооны өмгөөлөгч захирал Пак Понил оролцож байна. Сайн байна уу? Сайн байна уу? Та өөрийгөө манай үзэгчид танилцуулж өгөхгүй юу? 소개 부탁드릴게요. 남백 응걸럽치 박범일 기대 자, 남아가 음고득시 박범일 기득. 괜찮았나요? 뭔가 알고 있나세요? Хүмүүс ойлгосон бахаа гэж бодож байна. За тэгээд хүмүүсээ асуух зүйл байл маш одоо нээлттэй чөлөөтэй асуугаарай гэж хэлэх байна. Тэгээд бидний хувьд ч гэсэн яг таны төлөө өнөөдөр энэ хүнийг маш завгүй ахт нь урьж оролцуулж байгаа. Тэгээд эхнээсээ би бас бэлдсэн асуултнуудаа асууж уяа. Таас чөлөөтэйгээр асуугаарай гэж хэлэх байна. За манай студид завгүй ч гэсэн ирж оролцож байгаа тань маш их баярлалаа. 이렇게 바쁜데 우리 스튜디오에 찾아주셔서 참석해 주셔서 진심으로 감사를 먼저 드리고 싶습니다. 아유, 제가 영광입니다. За тэгээд сүүлүүд маш ихээр хүмүүсээс салтын тухай асууж байна л да. Яг яаж хийдэг юм болоо, яг юуг нь анхаарах хэрэгтэй юм болоо. Гэтэл яг хамгийн түрүүнд асуух зүйл маань хүмүүс яагаад салтыг бодох болж байгаа, эргэцүүлэх болж байгаа шалтгааныг бас та 안잘선 말 다 해주고요. 네, 이제 한국에서 재료하시는 몽골분들이 이혼 사건, 이제 결혼과 관련 사건들이 많이 이제 발생하고 있는데요. 그래서 이 중에 특히 여성분들이 이혼 생각을 왜 하게 되었을까요? 이혼 선택을 왜 하게 되었는지 그 원인이 무엇인지 그거에 대해서 이제 시작하도록 하겠습니다. 네. 먼저 저한테 이혼을 상담하시는 여성분들이 몽골 분을 포함해서 다양한 국적의 많은 분들이 있습니다. За манай хууль товчоо ялангуяа над дээр ирж байгаа үйлчлүүлэгчийг харахад Монгол улсаас Солонгост байгаа хүмүүс болон бас өөр орны эмэгтэйчүүд манайх руу ханддаг байгаа. 이분들이 행복한 결혼을 꿈꾸고 결혼했는데 왜 이혼을 생각하게 됐는지 저는 첫 번째로 그 질문을 합니다. За тэгээд мэдээж хүн болгоны зорилго, хүн болгоны цаашдаа хамгийн сүүлийн зорилго бол аз жаргалтай гэр бүлийг бүтээн байгуулах, босгох шүү дээ. 이혼을 생각하는 원인은 사람별로 여러 가지가 있습니다. За саллтыг тухайн эмэгтэй хүн за би салмаар байна. Энэ одоо гэр бүлийг ингээд дуусгамаар байна гэдэг зүйлийг яагаад бодох болсон шалтгааны талаар та бүхэндээ танилцуулж өгье. 하지만 제가 생각하는 가장 중요한 이유는 본인이 지금 현재 얼마나 불행한가입니다. За тэгээд эмэгтэйчүүд маань энэ тухайн сонголтыг хийхдээ тухайн хувь хүн өөрөө энэ сонголтыг хийхдээ хэр хэцүү хүнд байгааг бол би бас ойлгож мэдж байна. 자, 본인이 행복한 이유, 불행한 이유는 사람마다 다 다르겠지만 그럼에도 불구하고 지금 내가 결혼하고 있는 것보다 차라리 이혼해서 따로 사는 게 훨씬 더 행복할 것 같다. 라는 확실한 이유가 있어야 합니다.
За тухайн хүмүүс маань тухайн одоо салалт гэсэн энэ сонголтыг хийхдээ тухайн хүн бүрийн одоо аз жаргалын хим хэмжээ, тухайн хүний зан чанар энэ бүх зүйл өөр өөр байдаг шиг тухайн хүн үнэхээр л одоо би энэ амьдралыг цаашдаа одоо авч явж чадахгүй нэ гэх болсон тохиолдолд бол салахаас өөр шалтгаан бол байхгүй тийм. 네. За тэгвэл яг сүүлийн үед F6 гэж энэ ярьж байгаа яг гэр бүлийн виз байгаа. Тэгээ энэ виз үргэлжлүүлээд бид нар магадгүй салсан тохиолдолд авч үлдэх боломжтой байдгүй. Эсвэл ямар нэгэн байдлаар визээ солих шаардлага гардгүй. 자, 지금 F6라는 비자가 있는데요. 이제 많은 여성분들이나 뭐 한국에서 결혼하신 분들이 F6 비자를 수요하고 있는데요. 이 비자에 대한 얘기를 좀 얘기해 주실 수 있나요? 뭐 어떤 경우에는 F6 비자를 바꾸게 되었는지, 이혼할 때 F6 비자가 어떻게 됐는지, 그거에 대해서 좀 설명을 부탁드릴게요. 네. 한국 사람과 결혼한 외국인은 혼인 비자인 F6 비자를 받게 됩니다. За гадаад тухайн эмэгтэй ямарваа нэгэн гадаад хүн маань солонгос хүнтэй гэр бүл болсон тохиолдолд болохоор F6 гэсэн визийг бол авдаг байгаа. 그런데 여기서 여러분들이 알아야 할 새로운 소식이 있습니다. За та бүхэн энэ дундаас ганц нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Би та бүхэнд бас бэлдэж ирсэн байна. 최근에 다문화 가족 중에서 이혼이 많이 발생하고 있기 때문에 출입국 관리사무소에서 최근 바뀐 정책이 하나 있습니다. За сүүлийн үед болохоор олон соёлт гэр бүлүүд болон одоо гадаад иргэнтэй сууж байгаа гэр бүлийн тоо жилээс жил нэмэгдэж байгаа учраас одоо гадаад иргэдийг хариуцах төв буюу иммигрэшнээс нэг тийм хуулийн өөрчлөлт орсон байна. Тэгээ тэрнийг та бүхэндээ танилцуулж өгье. 예를 들어서 베트남 같은 경우에는 최근에 관광 비자로 들어와서 결혼 비자로 변경 신청을 하더라도 곧바로 F6를 발급해주지 않습니다. За жишээ нь Вьетнамаас ирсэн нэг хүн маань Солонгост аяллаа визээр ирчээд F6 гэрэлтийн виз рүү ингээд өргөдөл гаргаад хүссэн тохиолдолд болохоор тухайн виз бол шууд гарахгүй байгаа. F6 비자를 발급받고 난 이후에 바로 도망가거나 가출을 하거나 해서 결혼이 곧바로 깨지는 경우들이 발생하기 때문에 그런 이유로 그냥 비자만 관광 비자만 유예시켜주고 F6로 만들어주질 않습니다. За ялангуяа аяллаа визээр орж ирчээд F6 виз рүү солиулаад за тэгээд F6 виза авсны дараа зүхтаад эсвэл тухайн нэг гэрэлсэн хүнээсээ хамаг юмыг авч зүхтах юм ямарваа нэгэн асуудал үүсгээд байгаа учраас иммигрэшнээс тухайн одоо F6 визийг өгөхгүй тохиолдлууд маш ихээр гарч байна. Ялангуяа C3-9 буюу аяллаа визийн зүгээр сунгаж өгөх юм уу? Ямар нэгэн байдлаар бол F6 руу өөрчлөх тийм боломжууд бол багасаад байгаа. 국가별로 다르겠지만 만약 어떤 나라가 결혼을 하자마자 결혼 생활을 제대로 하지 않고 가출하거나 아니면 바로 이혼을 하려고 한다거나 하는 식으로 F6 비자와 관련해서 문제가 발생하게 되면 나라별로 이렇게 F6 발급이 점점 어려워질 수가 있습니다. За тэгээд ус болгоны одоо виз хүсэж байгаа мэдээлэл тогтолцоо нь өөр байдаг учраас за жишээ нь та монголч бай ямар ч улсын иргэн бай аяллаа визээр одоо F6 виз рүү хүсэж байгаад салалтанд хүрээд зүгээр F6 виз авахын тулд энэ тухайд гадаад хүнтэй гэрлээ салцсан тохиолдол болохоор цаашдаа энэ F6 гэдэг виз бол хүсгэд бол улам илүү хүндрэлтэй хэцүү болно гэж та бүхэндээ бас зөвлөж байна. 정상적인 행복한 결혼을 꿈꾸며 혼인하는 많은 외국 분들이 있습니다. За ялангуяа Солонгост ирчээд аз жаргалтай гэр бүлийг цогцлон бүтээх гэж байгаа эмэгтэйчүүд маш ихээр байгаа тийм. 그분들이 피해를 입지 않기 위해서는 단지 체류 자격만 얻기 위한 가짜 결혼을
꼭 방지해야 합니다. За тийм гэр бүлийг цогцлон бүтээх хүмүүс байхад бас зүгээр F6 виз аваад Солонгост удаан хугацаагаар амьдрах гэсэн зорилготой хүмүүс байгаа учраас энэ асуудлыг зохицуулах тал дээр хуулийн өөрчлөлт заалтууд бол жилээс жил чангарах, жилээс жилд өөрчлөлтүүд бол маш ихээр орж байгаа. 자, 그럼 새로운 소식을 마치고 F6에 대한 얘기를 본격적으로 하겠습니다. За тэгээд F6 гэдэг виз одоо ямар учиртай виз юм бэ? Яг ямар зүйл төрөлтөө байд юм бэ гэдгийг та бүхэндээ одоо танилцуулж өгье. F6 비자는 방금 설명한 것처럼 한국 배우자와 혼인을 했을 때 발급되는 비자이고 보통은 6개월 단위 혹은 1년 단위로 연장합니다. За F6 виз гэдэг маань Солонгос улсын иргэнтэй гэр бүл болсон гадаадын эмэгтэй, гадаадын эрэгтэй хүнд олгогддог виз байгаа. Тэгээд хугацааны хувьд болохоор 6 сараас 1 жилээр сунгагдаж явдаг тийм визний төрөл байна. 그리고 비자를 연장하기 위해서는 한국 배우자의 동의가 반드시 필요합니다. За тэгээд иммиграшнд орчих визээ сунгуулахад заавалчгүй Солонгос иргэн тухайн одоо Солонгос иргэний зөвшөөрөл байж ич тухайн хүний визийг бас сунгаж өгдөг байгаа. F6 비자를 발급받았다 하더라도 가출을 하거나 남편과 싸우거나 해서 서로 따로 산다거나 그런 이유로 남편이 비자 연장에 동의를 해주지 않으면 F6 비자 연장이 어려워질 수 있습니다. За тэгээд ялангуяа F6 визээр байж байгаа тухайн одоо гадаад иргэн маань гэрээсээ гараад цухтаах юм уу эсвэл нөхөртөөгөө маргалдах тийм байдал үүсгээд яваад өгөх юм бол дараа нь виз сунгуулахад тухайн Солонгос иргэнд зөвшөөрлийг өгөхгүй байх юм бол тухайн визийг бол дахиж сунгах боломжгүй болно гэсэн үг. 그리고 가끔씩은 비자 연장을 할 때 정상적인 혼인 생활을 하고 있는지 조사를 합니다. За ялангуяа иммиграшнаас бол бас нэг төрлийн шалгагддаг зүйл нь юу гэх юм бол тухайн Солонгос иргэнтэй гэр бүл болсон иргэн маань хэр амьдарч байна, хэр одоо харилцаа сайн байгааг нь бас шалгадаг тийм байцаалтын хууль бол бас байдаг. 예를 들어서 서로의 가족들이 누가 있는지 За тэгээд тухайн байцааг шалгахдаа за гэр бүлд нь ямар хүмүүс байгаа тий. 현관문의 비밀번호는 몇 번인지 За тэгээд тухайн энэ орон сууцны нууц код нь хэдийн. 키우는 강아지의 이름은 무엇인지 За тухайн одоо тэжээж байгаа амьтны нэр нь ямар нэртэй гэх байдлаар байцаадаг. 여러 가지 조사를 통해서 실제 혼인을 하고 있는지를 확인합니다. За тэгээд ингэж байцааж байгаа шалтгааны нь юу юм гэвэл яг энэ гэрлэлт үнэн гэрлэлт байна уу? Худлаа ямар нэгэн байдлаар зүгээр виза сунгуулахын тулд ингэж амьдрж гин үгүй юу гэдгийг бас шалгадаг тийм иммиграшны бас нэг тогтолцоо байна. 자, 이러한 혼인 비자는 만약 단순히 이혼을 하게 되면 더 이상 연장되지 않습니다. За ялангуяа F6 хүсэж байгаа цаашдаа хүсэх гадаад иргэдүүд маань ганц анхаарах зүйл нь юу гэх юм бол за би F6-ыг авчихл юм бол гэр бүлээсээ салаад болно гэж бодож байвал энэ бол маш эндүр шүү. Тэгээд ялангуяа аз жаргалтай гэр бүл цогцлоон бүтээх нь хамгийн чухал гэдгийг та бүхэн үргэлж санаасаа гэж хүсэж байна. 만약 이혼 후에도 F6 비자를 계속 연장받고자 한다면 단순한 이혼으로는 불가능하고 상대방의 잘못으로 재판상 이혼을 해야만 합니다. За тэгээд F6 визийг одоо жишээлбэл Солонгос иргэнтэй гэр бүл болсон гадаад иргэн маань F6 визээ өргөжлүүлэн сунгуулахын тулд одоо тухайн гэр бүл салалт үүссэн тохиолдолд энэ салалт энэ нөхрөөс нь болсон салалтаа энэ одоо нөхрийн буруу энэ нөхрийн талын гэр бүлийн буруу байсан учраас энэ салалт бий болсон гэдэг шүүхийн шийдвэр гарч иж F6 визийг бол дахиж сунгаж F6 визээр Солонгост амьдрах боломжтой байдгийг та бүхэн бас бити мартаарай. 하지만 만약에 둘 사이에 아이가 있다면 상황이 다릅니다. За тэгээд тухайн гадаад иргэн болон Солонгос иргэн гэр бүл болсон тухайн иргэдийн одоо тухайн хүмүүсийн хооронд хүүхэд байгаа тохиолдолд энэ асуудлаас өөр тийш иргэн. 아이를 키우는 양육을 하고 있는 상황에서는
F6가 또 연장될 수가 있습니다. За тэгээд гэр бүл салцсан хэрнээ голдоо одоо хүүхдтэй байгаа тохиолдолд бол энэ хүүхдийг хэн тэжээх вэ? Ямар одоо ээж нь тэжээх үү, аав нь тэжээх үү те ийм асуудал байдаг учраас F6 виз бол сонгогдох боломжтой байдаг. 또 상황에 따라서는 남편이 아이를 키우더라도 아이를 같이 보살피고 아이를 만나러 가고 아이를 경제적으로 도와줄 경우에는 F6 연장이 가능할 수가 있습니다. За тэгээд ялангуяа гэр бүл салсны дараа одоо аав дээрээ байна уу, ээж дээрээ байна уу гэдгээ шалтгаалаад тухайн хүүхдийг тэжээх одоо тухайн хүүхдэд одоо сар болгоно амжиргааны хөл сургалтын төлбөр гэх асуудал байдаг учраас F6 визийг бол энэ байдлаар сунгаад явах боломжтой байгаа. 이와 같은 F6는 이혼을 해서 연장이 될 경우에는 일반적으로 3개월 혹은 6개월 단위로 연장이 되고 그 후에 정상적인 경제생활을 제대로 하고 있을 때는 1년 단위로 연장이 될 수도 있습니다. За тэгээд гэр бүлийн салал үүссний дараа тухайн F6 визийг бол хэн нэгний буруугаас одоо тогтоогдоод сунгуулах тохиолдолд болохоор 3 сараас 6 сарын хооронд бол сунгаж өгөх боломжтой. Дараа нь иммиграшнээс тухайн хүний одоо эдийн засгийн байр чадвар хэр байна гэдгээс тэрийг харж одоо дүгнсний эцэст 1 жил 2 жилээр сунгаад өгөх бол боломжтой байдаг. 이 정도면 F6에 대한 설명이 많이 됐을까요? За тэгээд та бүхэнд F6 визийн талаар танилцууллаа. Тэгээд та бүхэн багч болов бас мэдлэгтэй болсон байх гэж итгэж байна. За миний хувьд бол нэлээд мэдгүй зүйлүүдээ мэдэж авлаа. Тэгээд бас яриаллаа хэр удаан визээ сонгодсон болоо гэснээр сүүлд нь хэлж өглөө. Тэгээд энэ бас асуултын донд яг зөндөө олон төрлийн асуулт байна л да. Өнөөдөр яг нэвтрүүлэхэд сэдвтэй холбоотой асуултыг яг онцгойлоод би аваад дууссан тохиолдолд өөр бусад асуултыг авъя гэж бодож байна. За тэгээд энд солонгосоор шууд асууж байна. 여기 다문화 가족 여성이 어머니에게 초청장을 보내서 한국에 초대할 수 있는지 그리고 여기서 동방 비자로 같이 지낼 수 있는지 여쭤봤는데요. F6를 가지고 있는 여성이 자기 부모님을 초청할 수 있느냐는 문제죠. 네, 다 өөрөө асуусан хүн мэдж байгаа хте өөрөө визтэй байгаад өөрийнхөө визийнхаа дагуу ээжигээ урьж болох болов гэж асууж байгаа гэж ойлгож байна. Тэгээд таны визтэй гэж би бас өмгөөлөгчтэй хэллээ. Ямарсан өнөөдөр хариултыг авъя. 네, 비자 있는 사람이 있는 경우에는 자기 어머니를 비자 동반 비자는 제가 출입국 비자를 전문으로 아는 사람은 아니라서 저도 정확하고 확실한 답변을 해드릴 수는 없습니다만 동반 비자로 와서 있으려면 그 사유가 있어야 될 겁니다. За ямар ч тач би одоо визний иммиграшн одоо виз хариуцсан яг тодорхой ажилт нь биш учраас тэрийг бол тодорхой хэлж чадахгүй. Гэхдээ бол одоо дагалдан визээр байх одоо виз мэдүүлэхийн тулд тодорхой шалтгаан байх ёстой гэсэн тийм одоо заалтыг өгсөн байгаа иммиграшнээс. Заавал ямар нэгэн онцгой шалтгаантай хүндэтгэн үзэх шалтгаантай байж иж дагалдан виз рүү одоо орох боломжтой гэсэн тийм заалт бол шинээр нээгдсэн. Тэр өргөдлөө аяга сайн бичих нь шүү дээ, тий? Өргөдлөө сайн бичих хэрэгтэй. 비자는 사람 맞다고 하네요. 네. 자, тэгвэл дараагийнхаа асуулт руу бас оръё. 질문으로 넘어가겠습니다. За тэгвэл энэ саяны ярьсан F6 гэсэн визнес өөр тохиолдлоор солонгост үлдэх юм өөр тохиолдолоор одоо салсан ч гэсэн солонгост байх боломж нь хэр үүдг юм бэ байдаг бол. 만약에 이제 이혼하게 되면 그 이제 여성이든 남자가 F6 비자를 유지하면서 한국에서 체류할 수 있는 건지 그거에 대해서 설명 부탁드릴게요. 네, 먼저 이혼하는 방법은 두 가지가 있습니다. За гэр бүлийн салалт бол ерөнхийдөө хоёр зүйлээс бүрддэг байгаа. 법원에서 남편과 아내가 이혼하기로 합의를 해서 우리는 이혼하기로 합의합니다라고 신고하는 협의 이혼이 있습니다. За нэгдүгээр болохоор тохиролцоонд хүрсэн салалт гэж байгаа. Тэгээ энэ нь яадаг гэх юм бол эхнэр нөхөр хоёр шүүх хурал дээр очиод өөдөөдөөсөө одоо уулзаж тухайн шүүгчтэй уулзаад за бит хоёр бол өөрсдийн санал бодол нэг байгаа. Тийм учраас энэ гэр бүл тохиролцоонд хүрч салж ийна гэсэн зүйл дээр гарын үсэг зураад
дуусгадаг нэг тийм салалт байна. 어려운 소송을 하지 않고 법원에 가서 간단한 신고를 하고 대신에 조사관한테 2번의 출석에서 협의 신고 확인을 받습니다. За энэ төрлийн хувьд болохоор ерөнхийдөө харилцан тохиролцсон салалт учраас ерөнхийдөө зарга марга үүсгэх тийм асуудал одоо хүндрэлтэй зүйл байхгүй. Гэхдээ бол тухайн байцаагчдээр очиод нэг 2-3 удаа мэдүүлэг өгдөг байгаа. 신고를 할 때 한번 출석하고 그리고 한 달 정도 지나서 다시 한번 확실히 이혼할 의사가 있는지를 다시 한번 확인하는 2번째 출석이 있습니다. За нэгдүгээрт 2 удаа очтгоо гэж хэлсэн байгаа тийм. Нэгдүгээрт болохоор очихдоо гэр бүл салалтаа одоо тухайн харилцан тохиролцоонд хүрээд салж гинэ гэдгийг мэдгэдэхийн тулд очдог. Хоёрдугаарт болохоор сарын дараа тухайн байцаагч дууддаг байгаа. Тэгээд тухайн эмэгтэй болон тухайн эрэгтэй хандаад за үнэхээр чи гэр бүлээ салахад бэлэн байна уу? Энэ гэр бүлийг одоо ингээ харилцан тохиролцоод салсан гэж одоо чи хүлээн зөвшөөрч гин үү гэх байдлаар асуудаг дахиж. 보통은 남편과 아내 양쪽이 특별한 잘못이 없고 서로 사랑이 식었다든가 여러 가지 이유로 별다른 문제 없이 헤어질 때 많이 합니다. За энэ төрлийн салалт одоо харилцан тохиролцоонд хүрсэн салалт гэдэг нь ерөнхийдөө бие биендээ хайртай байсан хүмүүс одоо гинт одоо сэтгэл нь хөрнө гэж ядэн штэ. Сэтгэл нь хөрөөд одоо цаашдаа амьдрах одоо ямар нэгэн хүсэл эрмэлзэл байхгүй тохиолдолд болохоор харилцан тохиролцоонд хүрээд одоо мэдэгдээд салдаг тохиолдлууд их байгаа л да Солонгост. 다만 이러한 경우에는 아이가 없다면 F6 비자는 더 이상 연장되지 않습니다. За тэгээд энэ төрлөөр салсан хүмүүс ялангуяа хүүхдгүй бол F6 визийг бол сонгуулаа Солонгост амьдрах боломж бол бас хэцүү л дээ. 두 번째로 소송을 통해서 이혼하는 재판상 이혼이 있습니다. За хоёрдугаарт болохоор шүүх хурал одоо шүүх хурлаар яваад одоо зарга үүсгээд одоо салдаг тийм салалт байна. 이렇게 재판상 이혼을 하게 되면 시간도 길어지고 그리고 쌍방의 다툼도 더 커집니다. За шүүх хурлаар одоо тасдуулсан салалтаар явах одоо энэ төрлөөр явах юм бол ерөнхийдөө цаг хугацааны хүч их явна. Тэгээ бие биентэйгээ ч их одоо заргалдаж явах тийм хугацаа бол айгүй их өрөндөг байгаа. 변호사를 선임해야 하는 변호사 비용이 들어갈 수도 있습니다. За нэгдүгээрт болохоор тухайн салалтыг шүүхээр явахын тулд өмгөөлөгч хэрэгтэй. Тэгээд өмгөөлөгчийн хөслөх, өмгөөлөгчийн хөс хэрэгтэй. 다만 재판상 이혼을 통해서 누구의 잘못으로 이혼하는지를 정확하게 확인할 수 있고 За тэгээд шүүх хурлаар явсан тохиолдолд болохоор яг энэ хормын салалт одоо энэ гэр бүлийн салалт юунаас болсон бэ гэдгийг бол эцсийн байдлаар тухайн шүүгч бол одоо гаргана те энэний буруу тэнний буруу гэдгийг эцсийн байдлаар шүүх одоо тогтоож өгж байна гэсэн үг шүү дээ те. 혼인하는 생활 기간 동안에 늘어난 재산이 있으면 그 재산을 어떻게 나눌 것인지를 법원에서 정해줍니다. За тэгээд гэр бүл болсны дараа одоо өнөө хүртэл энэ хоёр одоо гэр бүл болоод би одоо мөнгө төгрөг авч байгаа шүү дээ. Цалингаа авч байгаа те. Энэ хоёр одоо хэр зэрэг эд хөрөнгө хураасан бэ? Эд хөрөнгө хураасан бол энийг одоо хэр хэмжээтэй хуваах вэ, яах вэ гэдгийг бас шүүхийн дагуу бол тогтоож өгдөг байгаа. 법률 용어로 위자료와 재산 분할이라고 합니다. За хуулийн хэллэгд болохоор энийг юу гэж хэлдэг вэ гэх юм бол сэтгэл санааны хохирлын төлбөр болно. Ханаа бороо гашиж. 재산 분할. За эд хөрөнгө хуваах гэж хоёр төрлөөр хуваадаг. 협의 이혼을 할 때는 보통은 위자료와 재산 분할 부분을 신경 쓰지 않을 때 많이 합니다. За тэгээд тохиролцоонд хүрсэн салалтан дээр болохоор сэтгэл санааны хохирлын төлбөр болон өмч хуваах одоо тийм зүйлийг бол нэг хийдгүү хүмүүс. Яагаад гэх юм бол бие биентэйгээ одоо тохиролцоонд салалтанд хүрсэн учраас энэ зүйлийг нэг зарг үүсгээ явдгүү. 네, 재판상 이혼을 하는 것은 무조건 되는 것이 아닙니다. За шүүх хурлаар явлаа гэх тухайн салалтыг бол одоо тухайн эмэгтэй одоо гадаад иргэний яг 100% ялна гэсэн үг бол бас биш л дээ. 저한테 많이 물어보는 질문 중에 하나인데 За надаас хүмүүс их асуудаг л да гадаад хүмүүс ингэж асуудаг. 남편이 이혼할 것 같지 않은데 저는 이혼하고 싶습니다. За манай солонгос нөхөр болохоор салах бодлого байна. Гэхдээ миний хувьд болохоор үнэхээр салмаар байна. Энэ гэрэлтийг ингээд цуцлаа болмоор байна гэж хэлдэг.
제가 소송을 하면 이혼은 가능할까요? 라는 질문을 많이 합니다. За би юмхээр зарга үүсэх юм бол шүүхийн дагуу энэ гэрэлт ингээд таслагдаад энэ гэр бүл одоо цуцлалт ингээд боломжтой юм болов уу гэж надаас их асуудаг. 이럴 경우에 이혼이 가능한지를 알아볼 수 있는 걸 바로 재판상 이혼 사유에 해당하느냐라고 저희가 다시 답변을 드립니다. За тэгээд тэр үед нь би юу гэж хэлдэг вэ гэх юм бол яг үнэхээр шүүхийн тогтолцоо, шүүхийн байгууллагаас тогтоож өгсөн шалтгаанууд нь яг байна уу, үгүй юу гэдгийг хараад за энэ зүйл байгаа тохиолдолд бол энэ гэр бүл цуслах бол боломжтой гэж би хэлдэг байгаа. 혹시 재판상 이혼 사유에는 뭐가 있는지 한번 관심을 갖고 보신 적이 있으신가요? За Миний 질문한 겁니다. арчуулаад өгч. за ерөнхийдөө энэ 뭐라고 하셨죠? 재판상 이혼 사유가 네. 무엇인지 혹시 아시는지요? За шүүхээр таслуулах гэр бүлэлт гэдгийн талаар ер нь цуслах талаар юу гэж боддог вэ? Мэддэг үү энэ талаар ойлголттой юу? Ер нь зүгээр яг ерөнхий мэдээлэл байдаг болохоос биш яг албан ёсоор яг ингэж тодорхойлсон гэсэн тодорхой мэдээлэл албан ёсод их сурвалжтай мэдээлэл авахгүй хувийн хувьд талаараа ямар ч сан хоёр гэр бүл салахтаа одоо өөрөөсөө ямар нэгэн байдлаар зөвшөлтсөөд салах тохиолдолд яг саяны хэлсэн хуулийн дагуу өөртөө одоо хэмжээнд болохгүй учраас хуулийн хүмүүсийн тусламжийг авч яана л гэсэн энэ төдий мэдээлэлтэй байдаг. 저 같은 경우에는 이제 사람들이 협의 서로 산호 간에 합의를 통해서 이혼을 선택하는 것도 이제 조금 알고 있고요. 그리고 두 번째로 재판산을 통해서 이혼 선택을 하시는 선택이 있다고 하셨잖아요. 이 두 가지를 대충 알 것 같아요. 근데 정확하게 이제 깊이는 모르겠고요. 그렇습니다. 네, 정의 네. 같은 거? 자, 한국 민법 제 840조에 나와 있습니다. 자, солонгосын иргэний хуулийн 민법 제 840조. за 840-р зүйл дээр бол энэ зүйлийг тодорхой бичсэн байгаа. 재판상 이혼 사유는 6가지입니다. За, шүүхийн дагуу таслуулах шүүхийн дагуу гэр бүл цуслуулах шалтгаан бол ерөнхийдөө дараах байдлаар би та бүхэнд хэлж өгье. 첫 번째로 여러분들이 가장 많이 알고 있는 상대방이 바람을 폈을 때. За, энэ төрөл нэгдүгээр болохоор танаа нөхөр юм уу? Танаа одоо тухайн эхнэр нь хин нэгэнтэй жоохон одоо явдал үүсгэнэ гэж ярьдэн штэ. Монгол хүмүүс одоо завхаарсан тохиолдолд 네, 두 번째로는 상대방을 유기한 때입니다. 유기라는 말은 상대방을 그냥 방치했다라는 겁니다. за тэгээд хоёрдугаарт болохоор ямар төрлийн зүйл байдаг гэх юм бол одоо ямар нэгэн анхаарал халамж байгаагүй тохиолдолд хоригсон баг. тий одоо хоригдсан байдлаар ч юм ямар нэгэн одоо хайр халамж үзүүлээгүй ч юм уу тийм зүйл багтдаг. 상대방이 경제적으로 어렵거나 건강이 안 좋거나 기타 여러 가지 사유로 도움이 필요한데 배우자가 그냥 전혀 도와주지 않고 방치했을 때를 말합니다. За тэгээд энэ төрөл нь болохоор одоо тухайн эхнэр нь юм уу те тухайн нөхөр нь одоо өвдөж байхад эдийн засгийн одоо чадах муу байхад нь те анхаарч халамжлахгүй яг тэр үед нь одоо тийм мэдрэмж авсан бол энэ дагуу зарга үүсэх боломжтой байдаг. 자, 세 번째로는 배우자 또는 그 배우자의 부모님으로부터 아주 부당한 대우를 받았을 때입니다. За зөв бос одоо тухайн одоо нөхрийн талын эхнэрийн талын одоо хадам талуудаас одоо зөв бусаар одоо харилцаа болон зөв бусаар харит одоо тийм зүйл авсан тохиолдолд гэр бүл цуслуулах шүүхэд бол хандах боломжтой. 부당한 대우란 예를 들어서 욕설을 한다던가 За зөв бусаар харилцсан гэдэг дээр юу арах юм бол одоо тухайн хүнийг хараасан, тухайн хүнийг доромжсон юм уу? 무시를 한다던가 Тухайн хүнийг жоо үгүйсгсэн те. Ийм зүйлүүд бол багтдаг. 아주 기분 나쁜 행동을 한다던가 За үнэхээр хүний сэтгэлд одоо хүрмээргүй муухай зүйл одоо хийлэх те. Энэ зүйлүүд бол багтдаг. 잠을 재우지 않는다던가 За тэгээд унтмаар байдаг, унтуулахгүй те. Тухайн хадмууд нь чи бити унтаад байгаа ч гэх байдлаар. 우리가 흔히 말하는 왕따를 시킨다던가 За тухайн хүнийг гадуурхах гэж хэлдэг шүү дээ монголчууд. 기타
기타 여러 가지가 있습니다. Ийм шалтгаантай бол тухайн хүн бол шүүхэд хандаад зарг үүсгээд шүүхийн дагуу салах боломжтой байгаа. 네 번째로는 За дөрөвдүгээрт юу юм бэ гэх юм бол 본인의 부모님이 배우자로부터 아주 부당한 대우를 받았을 때입니다. за тэгээд өөр тухайн одоо хүний бас хадам тал нь аль нэг байдлаар тухайн зөв бусаар харьцаад зөв бусаар одоо хараасан тохиолдолд бол зарг үүсэх боломжтой. 다섯 번째로는 За тавдугаарт болохоор 배우자가 3년간 행방불명됐을 때입니다. за тавдугаарт болохоор тухайн одоо эхнэр нь юм уу нөхөр нь 3 жил ямар нэгэн ор сургаггүй болсон тохиолдолд бол хуулийн дагуу цуцлуулах боломжтой. 이 경우에 해당하는 경우는 사실 잘 없습니다. За энэ төрлийн одоо энэ төрлөөр зарг үүсгээд идэг хүмүүс бол нэг байдгүй. 자, 여섯 번째로 보통 대부분은 여기에 해당할 텐데요. За 6 дугаар хамгийн сүүлийнх нь болохоор ихэнх хүмүүс бол энд харьяалагдаж энэний дагуу зарг үүсгэж явдаг байгаа. 기타 혼인을 계속하기 어려운 중대한 사유가 있을 때입니다. За тэгээд энэ гэрлэлтийг цаашдаа үргэлжлүүлэх боломжгүй одоо онцгой шалтгаантай учраас ийм шалтгаан байна гэдэг зүйлийг сонгож гэр бүл цуцлалтыг бол шүүхийн дагуу зарг үүсгдэг хүмүүс байгаа. 여기에 해당하는 것들은 다양한 경우가 있는데요. За энд бол маш олон төрлийн зүйлүүд орж байгаа. 방금 위에서 언급한 사유가 아닌 사유들은 다 이 여섯 번째에 해당하는지를 살펴봐야 합니다. За тэгээд энэ 6 дугаар төрөл дээр болохоор маш олон зүйлүүд ордог учраас та бүхэн 6-ыг бас сайн анхаарч үзээд хэрвээ гэр бүл цуцлуулах тал дээр мэдэхгүй байгаа тохиолдолд энэ хуулийн 6 дугаар заалтыг бас сайн уншаарай. 예, 가장 대표적인 경우가 사실상 둘이 부부처럼 살지 않고 남남처럼 산 지 오래되었을 때 За тэгээд ялангуяа тухайн гэр бүлийн гишүүд маань үнэхээр хайр сэтгэлийн ямар ч холбоогүйгээр бие биенээ мэдхгүй байгаа одоо бие биенээ танихгүй хүмүүс шиг амьдарч байгаа тохиолдолд одоо ямар ч одоо хайр нь хөрцсөн гэх юм уу та иймэрхүү байдалд байгаа тохиолдолд бол асуудал үүсгэж болно шүү дээ. 자, 그리고 이런 것들은 무한정 인정되는 게 아닙니다. За тэгээд энэ 6 зүйл байлаа гэд шүүхийн байгууллагаас бол энийг зөвшөөрчнө гэсэн үг бол бас биш. 예를 들어서 상대방이 바람을 폈을 때 그때는 안 날로부터 6월 그 바람을 핀 날로부터 2년이 넘어가면 이혼을 청구할 수 없습니다. За тэгээд жишээ нь одоо тухайн өөр гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн хүн одоо 2 жилээс дээш хугацаа өнгөрөөд хуулийн байгууллагт хандах юм бол энийг шүүхийн газраас авч хэлэлцдэггүй байгаа. 마찬가지로 아까 말했던 여섯 번째 기타 중대한 사유의 경우에도 안 날로부터 6월 그 사유가 있은 날로부터 2년이 넘어가면 이혼을 청구할 수 없습니다. За тэгээд 6 дугаар төрөл дээр болохоор онцгой шалтгаан байгаа тохиолдолд бол гэр бүл цуцлуулах шүүхийн байгууллагад хандах боломжтой гэсэн. Тэгээд та ямарваа нэгэн байдлаар гэр бүл цуцлуулах шалтгаанаа одоо 6 сар одоо тухайн одоо нөхрийнхөө талаар ямар нэгэн нууц мэдээлэл сонсчоод 6 сар болно. Одоо 6 сараас дээшээ шүүх хугацаа өнгөрөө шүүхийн байгууллагт хандах юм бол бас тухайн байгууллага бол авч хэлцдэг. Тэгээд энэ зүйл болохоор 2 жилээс бас хэтэрч болдгоо гэсэн тийм хязгаартай хугацаатай байгаа. 자, 이와 같이 재판상 이혼의 사유들은 법적으로 정해져 있기 때문에 그런 사유에 해당하지 않는다고 하면 이혼이 어려울 수도 있습니다. За тэгээ ялангуяа би та бүхэн танилцуулж өгсөн гэр бүл цуцлуулах 6 төрөл ийм шалтгаанууд байгаа тохиолдолд бол гэр бүл цуцлуулах шүүхийн зарга бол үүсэх боломжтой. Тэгээд эндээс өөр төрлийн одоо шалтгаан байна гэх юм бол ерөнхийдөө шүүх байгууллагт хандах, шүүх байгууллагт нотлох бичиг баримт бүрдүүлэхэд бол жоохон хэцүү болоо явцдаг гэдгийг та бүхэн бас сайн ойлгож үзэлцээрэй гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгээд үзэж байгаа хүмүүстэй дахин нэг сануулхад өнөөдөр болохоор гэр бүл салалттай холбоотой сэдвээр бид нар хамтдаа ярилцаж байна. Бас өмгөөлөгчөөс асууж байна. Тэгээд миний харж байгаагаар маш олон төрлийн хүмүүс асуултыг асууж байна. Тэгээд визгүй хүн гэсэн визтэй болох уу гэх мэтчлэн яг өнөөдрийн сэдвийнхээ дагаа би өнөөдөр асууя гэж бодож байна. Бусад хүмүүс болохоор нэвтрүүлгийн дараа бид нар дугаарыг нүлтэй. Та нэвтрүүлгийн бус цагаар та чөлөөтэй холбогдсон өөрийнхөө хэрэгтэй тусламжийг энэ хүмүүсээс аваасаа гэж хүсэж байна. За тэгээд өргөжлөлөө ярих юм бол саяны нэлийн олон төрлийг бас ярьлаа л да.
гэрлэлтэд туслуулах боломжтой. Тэгвэл за гэрлэлтэд туслуулах шийдвэр гаргасан бол бид нэр яг юунаас эхлэх хэрэгтэй? Ямар дараалал шаардлагатай гэдэг юм бэ? 자, 이제 이혼 선택을 하게 되면 어디서부터 6가지의 이제 종류를 말씀해 드렸는데요. 이제 이혼 선택을 하게 되면 어디서부터 시작해야 되나요, 우리가? 네. 자, 이혼을 내가 해야겠다라는 마음을 먹게 되면 그때는 첫 번째로 이혼이 어떻게 진행되는지 절차를 알고 있는 게 도움이 됩니다. За тэгээд шүүхийн дагуу зараг үүсгэхээр босон тохиолдолд болохоор шүүхийн дагуу одоо гэр бүлээ цуслуулахаар зориг шолооцсон тохиолдолд энэ шүүхийн байгууллагын одоо дистарал ямар дистаралтай болдог вэ гэдгийг та бүхэн бас сайн ойлголттой байх хэрэгтэй. 그러면 이혼의 절차를 먼저 간단히 설명을 드릴게요. За гэр бүл цуслуулах дистарал нь ямар шурмаар явдаг вэ гэдгийг та бүхэн танилцуулж өгье. 먼저 재판상 이혼을 전제로 했을 때 За шүүхийн дагуу гэр бүл цуслуулах тохиолдолд 상대방에게 이혼 소송을 하겠다라는 소장을 보내야 됩니다. за тэгээд тухайн шүүхийн дагуу өмгөөлөгч авчаад эсрэг талын хүндээ болохоор заргын бичиг гэдэг зүйлийг бол явуулах ёстой байдаг. 그때 왜 재판상 이혼 사유에 해당하는지를 증거를 가지고 설명할 수 있어야 합니다. За тэгээд шүүхийн дагуу гэр бүл цуслуулах болсон тохиолдолд болохоор тухайн нотлог бичиг баримтууд яагаад салах болсон, ямар нотлог бичиг баримтууд баримт байгаа гэдгийг тухайн одоо заргын бичигтээ бол оруулж өгөх хэрэгтэй байдаг. 그러려면 자, 처음에 어떻게 결혼을 하게 됐는지 За тэгээд тэнд юу ордог юм бэл за анх яаж гэрлэхээр болсон бэ? Ямар шалтгаанаас энэ хүнтэй танилцаж ирсэн бэ? 몽골에서 한국으로 입국은 언제 했는지 За анх гэрлэхээс өмнө Монголоос наашаа ирэхдээ хизээ яаж ирсэн бэ? 한국에서 혼인 신고는 언제 했는지 За Солонгост ирчээд хизээ хэдэн оны хизээ одоо хугацаа нь одоо чухал байдаг. Хугацаа нь хизээ гэрэлсэн бэ гэдэг нь бас чухал. 혼인 생활은 어디서 누구와 했는지 За тэгээ Солонгост амьдарч байхдаа хаана хинтээ амьдарч исэн, ямар газар амьдарч исэн гэдэг нь бас чухал, хаягийн чухал. 혼인 생활 중에 상대방이 어떤 잘못을 했는지 За тэгээд гэр бүл одоо тухайн хүнтэйгээ амьдарч байх хоорондоо тухайн эсрэг талын одоо таны хань чинь ямар нэгэн байдлаар ямар зөрчил гаргасан бэ гэдгийг сайн мэдж явах хэрэгтэй. 그리고 나는 어떤 피해를 입었는지 За тэгээд энэ зүйлийн улмаас одоо манай эсрэг талын хүн ингэсэн учраас би иймэрхүү төрлийн хохирол амссан гэдгийг бол өөрөө та бол сайн мэдж явах хэрэгтэй. 혼인 생활 동안 재산이 얼마나 늘었는지 За тэгээд гэр бүл босны дараа тухайн эд хөрөнгийн байдал хэр зэрэг одоо ихсэн, багассан гэдгээ бас мэдж явах хэрэгтэй. 늘어난 재산에 대해서 나는 어떠한 도움을 주었었는지 За тэгээд эд хөрөнгийн хувьд одоо ариутсан тохиолдолд болохоор би энэ зүйлд иймэрхүү байдлаар одоо хөрөнгө оруулалт хийсэн учраас иймэрхүү байдлаар ингэсэн учраас мөнгө ихсэн гэдгийг бас батлах хэрэгтэй байдаг. 제가 지금 말했던 이런 것들에 대한 각각의 설명을 증거와 함께 할 수 있어야 합니다. За тэгээд хуулийн байгууллага болон өмгөөлөгч авсан тохиолдолд болохоор та иймэрхүү асуултуудыг энгийн байдлаар дистаралын тавс мэдж явах хэрэгтэй. Та бүхэн сая танилцуулж өгсөн тухайн асуултуудыг бол та бүхэн бас энгийнээр мэдж байгаарай гэж хүсэж байна. 가장 중요한 것은 상대방의 잘못이겠지요. За хамгийн чухал зүйл нь болохоор эсрэг талын хүний буруу байгаа тийм. 그리고 그 증거는 여러 가지가 있을 수 있습니다. За тэгээд тухайн хүний эсрэг одоо маш олон төрлийн нотлог бичиг баримтууд ч байгаа шүү дээ. 예를 들어서 사진, 문자 메시지, За тэгээд 이메일, нотлог бичиг баримтууд юу ордог вэ гэх юм бол зураг, мессеж, имэйлээр авсан зүйлүүд 혹은 전화 통화, 혹은 카드 사용 내역, за тэгээд утсаар ирсэн мэдээллүүд, картын мэдээллүүд, ямар зүйл ашигласан. 만약에 폭행이 있었다면 병원에서 치료받은 진단서, За тэгээд эсрэг талын хүндээ зодуулсан тохиолдол одоо хүчирхийлэл одоо амссан тохиолдол болохоор тэрийг нотлох эмнэлгийн бичиг одоо хүн ямар хүн байгаа, эмнэлгийн ямар нотлох бичгүүрнүүд байгаа гэдэг нь бас чухал байгаа.
경찰에 신고한 내역, За тэгээд тэр үед үнэхээр хүн зодуулаад одоо нөхөртөө зодуулж исэн тохиолдолд бол цагдаад мэдгэж исэн үү те цагдаад очиж ямар төрлийн бичиг авж исэн гэдэг тийм нотлог баримтууд бол маш чухал байдаг. 여기서 알아줘야 할 게 있습니다. 경찰에 신고를 할 때 내가 신고를 했던 내역을 확인할 수 있는 기간은 1년입니다. За тэгээд одоо цагдаагийн газар энэ одоо тухайн хүний эсрэг одоо гомдол гаргаад мэдүүлж исэн мэдгэж исэн тохиолдолд болохоор тухайн мэдээлэл маа цагдаагийн газар бол 1 жил одоо хадгалагдана үлддэг байгаа. 경찰서에서는 신고했던 사실들에 관해서 1년간만 보관하고 그 이후엔 다 삭제합니다. За тэгээд үнэхээр тухайн эмэгтэй маань одоо цагдаагийн газар гомдол гаргаа мэдгэж исэн тохиолдолд тухайн мэдээлэл маань яг жил цагдаагийн газар хадгалагддаг байгаа. Жилээс дээшээ болоод ирэхээр автоматар одоо хасагдаж эхэлдэг гэсэн үг. 예를 들어서 내가 5년 전에 맞아서 경찰에 신고한 내역을 이제 와서 확인하고 싶다 해도 확인이 어렵습니다. За жишээ нь та 5 жилийн өмнө одоо нөхөртөө зодуулж исэн. Тэгэхээр одоо ингээд зарга үсгээ явъя. Цагдаагийн газар одоо тухайн мэдээллийг харьяа гэх юм бол боломжгүй. Хугацааны хувьд одоо яг 1 жил гэсэн тийм бичиг баримтыг хадгалах хугацаа 1 жил учраас дахин үзэх бол боломжгүй байдаг байгаа. 카카오톡 대화 같은 것들도 증거가 될 수 있습니다. За жишээ нь одоо какао солонгос байгаа хүмүүс их ашигладаг шүү дээ. Катук какао толкоор одоо дамжуулаад харилцан бичлэж байсан мессежүүд одоо юу байгаа. Тэд нар бол нотлог бичиг баримтууд бол болж өгдөг байгаа. 많은 분들이 카카오톡 대화나 문자나 전화 등에서 싸우고 기분 나쁜 말을 듣게 되면 그 전부 다 삭제하는 그런 경향이 있는데 그 경우에는 자신에게 중요한 증거들을 다 버리게 될 수 있습니다. За ялангуяа нөгөө нэг хүмүүс маань катук бол мессеж утсаар харилцахдаа жоохон одоо ууртай мессеж юм уу одоо хараалын өгөхтэй мессеж авах юм бол тухайн хүн маань устгачдаг штэ. Би энэ зүйлийг хармааргүй байна гэд устгачдаг. Гэхдээ одоо шүүхийн байгууллагын дагуу гэр бүл цуслуулахад нотлог бичиг баримтууд тэдгээр зүйлүүд чинь чухал нотлог бичиг баримт болох байтал тухайн хүн маань за би энийг ч харж чадахгүй нэ гэд устгах тохиолдол байдаг учраас та бүхэн аль болох тийм чухал нотлог бичиг баримтуудаа бити устгаарай. 이와 같은 사유들을 정리해서 증거와 함께 소송을 통해서 소장으로 상대방에게 보내면 상대방은 이것을 받고 이혼에 동의할지 아니면 전혀 다른 내용으로 같이 다툴지를 결정하게 됩니다. За тэгээд ийм нотлог бичиг баримтуудыг цуглуулсны дараа заргийн бичигтэй протокол болгож бичээд одоо эсрэг салах гэж байгаа эсрэг хүн рүүгээ бол мэдгдэг хууц болгож явуулдаг байгаа. За тэгээд тэр мэдгдэг хууцыг тухайн хүн маань авчаад энэ гэрэлт цуслуулах тал дээр зөвшөөрж гэнэ үү, зөвшөөрөхгүй байна уу гэдгийг тухайн хүн маань шийддэг. Хэрвээ зөвшөөрөхгүй тохиолдолд болохоор одоо бас өөр хуулийн дагуу явна л гэсэн үг шүү дээ тухайн хүн. 이와 같이 준비할 것도 많고 상대방도 이와 같은 이혼은 인생의 중요한 결정이기 때문에 쉽게 대응하지 않고 최선을 다해 대응할 수가 있습니다. За ялангуяа гэр бүл цуслуулах одоо зарга маань тийм амар хэрэг биш учраас эсрэг талын хүн ч гэсэн одоо амьдралд нь олдсон гэр бүл одоо гэрэлт гэдэг маань амьдралын маш чухал зүйл учраас одоо энэ зүйлийн төлөөс амиа тавин тэмцдэг хүмүүс ч байна. Одоо зарга гүйсгээд бас өмгөөлөгч авах тийм байдлаар явдаг хүмүүс байна. 그렇기 때문에 이혼을 준비할 때는 신중하게 결정하고 생각해야 합니다. За та үнэхээр гэр бүл цуслуулах одоо сонголт хийсэн бол энийг бол сайн бодох хэрэгтэй. Би үнэхээр гэрэл цуслуулах хэрэгтэй юу? Тэгээ энэ зүйл одоо яг амжилттай болох уу, үгүй юу гэдгийг та бас сайн сонголт хийгээд энэ зүйлийг бас шүүхийн дагуу хандаасаа гэж би та бүхэнд бас зөвлөж хэлмээр байна. 제가 설명한 게 좀 이해에 도움이 됐나요? За би ямар ч нэг иймэрхүү зүйл хэллээ тэгээ та бүхэн ойлгосон болов уу? Ойлгомжтой байлаа. Маш сайн тайлбарж өгсөнд баярлалаа. Тэгээд үзэж байгаа үзэгчнээс маань бас энэ талтай холбоотойгоор асуулт орж ирсэн байгаа. 이거 관련 질문들이 지금 있는데요. 지금 결혼한 지는 10년이 됐어요. 그런데 지금 각자 따로 살고 있고 지금 따로 산 지 1년쯤 됐고 이유는 이제 돈 벌이를 잘 안 한다. 이게
들어오는 집에 오는 돈이 없으니까 헤어지고 지금 따로 살고 있다. 이게 결론적으로 질문은 뭐냐면 이대로 각자 주소가 다른데 연장이 가능한지 비자가 아니면 이제 이혼으로 넘어가야 되는지. 자, 비자 연장은 아까 제가 설명한 것처럼 남편의 동의가 필요합니다. За виз сонголтод би түрүүн та бүхэнд хэлсэнтэй нөхрийн зөвшөөрөл байж виз сонгогдно гэж хэлсэн байгаа. 예, 별거하고 있는 상황에서 실제로 결혼을 잘 유지하지만 단순한 별거인지 아니면 이제는 결혼을 더 이상 유지하고 있지 않고 그냥 가짜로만 형식적으로만 결혼 혼인 비자 발급을 위해서만 유지하고 있는 건지를 출입국에서 조사할 가능성도 있습니다. За тэгээд immigration-ээс та бүхэнд би хэлсэн байгаа. Тухайн гэр бүл одоо яг үнэн бодитоор нэг гэр бүл болоод амьдарч гин үү? Эсвэл тусдаа өөр газар амьдарч гин үү? Зөвхөн визний төлөө энэ хүмүүс ингэж холбогдож амьдарч гин үү гэдгийг дараа нь шалгах бас аюултай байдаг. 그래서 단지 별거를 하고 있다라는 것만으로 혼인 비자 발급이 안 된다는 거는 부당합니다. 단지 별거하고 있다는 사실만으로 혼인 비자 연장이 안 된다는 것은 억울한 일입니다. За ганцхан тусдаа амьдарч байгаа гэд виз сонгогдохгүй байна гэх юм бол бас гомдолтой хэрэг байна те энэ. 그러나 실제로 비자 발급이 안 될 수도 있습니다. Гэхдээ энэ хүний хувьд болохоор виз 연장이 안 될 수도 있습니다. визний хувьд бол сонгоход хэцүү байж магадгүй. 만약에 비자 연장이 안 될 것 같으면 소송을 통해 재판상으로 남편의 잘못으로 이혼을 해야 하는데 남편이 돈을 잘 벌지 못한다는 것은 남편의 잘못으로 이혼할 수 있는 사유가 되지 않습니다. За тэгээд энэ хүний хувьд болохоор тусдаа амьдраад удацсан байгаа тий. Тэгэхээр виз 1 жил болсон байгаа. Тэгэхээр виз сонголтын дээр бол хэцүү байж магадгүй. Яг гэх юм бол тусдаа амьдарч байгаа. Тэгээд ганцхан нэгний салхаж байгаа шалтгаан нь болохоор нөхөр нь одоо мөнгө сайн олохгүй байна гэсэн шалтгаанаас одоо шүүхийн дагуу зарга үүсгэх явах юм бол ялах магадлал бас хэцүүлтэй энэ хүний хувьд тий. 질문하신 분은 조금 고민을 해보셔야 될 것 같습니다. Яг асуусан та бас сайн бодож үзээрэй. Шүүхийн дагуу явах уу эсвэл энэ байдлаараа ингэж виз хадгалж өгдөх үү те. Тэгэхээр тухайн хүний сонголт маш чухал учраас сайн бодоод шийдвэрээ гаргаасаа гэж танаас хүсэж байна. За баярлалаа. За болон визтэй холбоотой болон Солонгос руу гэр бүл болох одоо хүн Монголоос ямар бичээр бүрдүүлэх вэ гэх мэт асуултад орж ирж байна л та. Дахиад танд бас танилцуулъя. Сүүлд орж ирсэн байж магадгүй. Өнөөдрийн маань нэвтрүүлэг өмгөөлөгчөөс гэр бүл салалтай холбоотой сэдвээр яг ярьж байгаа. Тэгээд таны асуултууданд бид нэвтрүүлгийн дараа утасны дугаарыг өгөн бас тодорхой хэмжээнд комментаар олгодох байгууллагын хүмүүс монголоор таны асуултанд хариулт өгөх болно гэж хэлэх байна. 감사합니다라고 답장이 왔습니다. 네. За тэгвэл сүүлийн үед аягүй их юу нэмэгдэж байна. Хууль зүйн товчоонууд их нэмэгдэж байна. Тэгээ гинийгээ дагаад тэр чинээгээр бас асуудлууд их олон болж байгаа юм болов уу? Гэмт хэрэгт орох юм уу? Хохирох хүмүүс олон болж байгаа юм болов уу гэж бодож байна. Тэгээд гингээд хүмүүс явахаараа 행정사, 법무사, 변호사 гэсэн ийм хүмүүс들 3 газар очиод байгаа. Тэгээ энэ 3 газрын ямар ялгаатай бид нар ямар тохиолдолд алин дээр нийлүү очих одоо шаардлагатай байдаг юм. 요즘 한국에는 법률 사무소들이 이제 많이 설립되어 있는데요. 그 중에서 행정사, 법무사, 법률 사무소를 찾아가시는 분들이 많은데요. 이제 한국에 사시는 몽골 분들, 특히 뭐 외국 분들이 이 3가지 이제 행정사, 법무사, 법률 사무소로 어느 곳으로 제일 먼저 찾아가야 되는 건지 그거에 대해서 좀 설명해 주시길 바라겠습니다. 네. 자, 3가지 자격증은 각자 차이가 있는데 외국 분들은 잘 모르시는 경우가 많습니다. За ялангуяа энэ 3 байгууллагын хувьд болохоор гурлаа өөр төрлийн байгууллага тэгэхээр бас ялгаатай. Гэхдээ гадаад хүмүүсийн хувьд болохоор энэ 3 зүйл ямар ялгаатай гэдгийг бас сайн ялгаж чаддаггүй байгаа.
첫 번째로 행정사라는 자격증이 있습니다. За эхнийх нь болохоор захиргааны ажилтны мэргэжлийн өмнөлөх гэж байдаг баха. 행정사 гэж хэлдэг тэрийг. 행정사는 한국에 있는 행정기관에 제출하는 서류의 작성을 도와주는 사람입니다. За 행정사 гэдэг нь болохоор одоо ямарваа нэгэн одоо улсын байгууллага болон хувийн байгууллагуудад бичиг баримтыг бүрдүүлж тусалж өгдөг байгууллагыг бол захиргааны тийм байгууллагыг хэлдэг байгаа. 대표적인 행정기관으로는 출입국관리사무소, 구청, 그리고 중앙행정위원회가 있습니다. За ерөнхийдөө төлөөлөл болсон 3 байгууллагыг та бүхэнд хэлье. захиргааны одоо ийм алба хариуцсан байгууллагууд нэгдүгээр талхыг immigration одоо дүүргийн захиргаа 마지막으로 뭐라고 하셨죠? 중앙행정위원회, 행정심판을 하는 곳이죠. За сүүлд нь болохоор яг төв одоо захиргааны алба хариуцсан алба гэж байдаг. Тэгээ энэ зүйлүүд болохоор захиргааны бичиг баримт хариуцж одоо бүрдүүлж өгдөг тийм газрыг хэлдэг байгаа. 하지만 행정사는 사법기관에 서류를 제출할 수는 없습니다. 사법기관이라는 대표적으로 법원을 얘기합니다. За ялангуяа энэ захиргааны ийм байгууллагууд болохоор ганц дутагдaltaй тал нь шүүхийн байгууллагууд бол ямар нэгэн бичиг баримт хураалах боломжгүй байдаг. төлөөлөн гүйцэтгэж чаддгүй гэсэн үг. 두 번째로 법무사가 있는데 여러분들이 법무사를 가는 경우는 사실은 많이 없습니다. 법무사는 소송 등 아까 얘기했던 소장의 작성만을 도와주거나 혹은 등기 또는 회사의 설립 등을 도와줍니다. За 법무사 одоо энэ хуулийн одоо байгууллагын тусалж өгдөг одоо талбар нь юу гэх юм бол заргийн бичиг бүрдүүлэлт бичиг баримтыг одоо тухайн шүүх рүү явуулж өгөх иймэрхүү одоо асуудлыг бол авч хэрэгжүүлдэг байгууллага байна. 마지막으로 변호사가 있습니다. За сүүлд бол 3 дугаарт нь болохоор өмгөөллийн фирм гэж байгаа. 여러분들이 소송을 해야 할 경우 소송을 대리하고 형사 재판을 받아야 하는 경우에 형사 재판의 변호인으로서 도와줍니다. За 3 дугаарт өмгөөллийн фирм болохоор яаж тусалдаг вэ гэх юм бол за тухайн хүн маань зарга үүсгэсэн тохиолдолд тухайн хүнийг өмгөөлж одоо эрүүгийн хэрэг, иргэний хэрэг дээр одоо бие төлөөлөгч нь болж оролцох хэрэгтэй байдаг байгаа. өмгөөллийн фирм. 법원에 가야 할 일이 있을 때는 변호사 이외에 다른 사람은 도와줄 수 없습니다. За шүүхийн газар оролцох одоо хэрэгтэй болсон тохиолдолд болохоор өмгөөлөгчөөс өөр ямар нэгэн хүн бол оролцох боломжгүй байдаг. 반대로 아까 질문했던 비자와 관련해서는 변호사보다는 행정사들이 좀 더 많이 알고 있습니다. За тэгээд таны хувьд жишээ нь визний асуудалтай болсон тохиолдолд энэ 3 хүний одоо аль руу хандхаа мэдэхгүй байх юм бол иймэрхүү төрлийн бичиг баримтыг бол хинжаан сав буюу захиргааны одоо алба захиргааны тийм ажилтнууд бол хариуцж хийж өгдөг байгаа. 여러분들이 이 차이를 모르고 피해를 보지 않기 위해서는 상담을 받는 상대방이 어떤 자격증을 가지고 있는지를 꼭 한번 물어봐 주시기 바랍니다. За та бүхэн ямар нэгэн асуудлаас болоод энэ 3 газар очисон тохиолдолд зөвлөгөө авч явах хоорондоо энэ одоо тухайн байгууллага маань ямар одоо зөвшөөрлийн бичгтэй байна. Одоо надад зөвлөгөө өгж байгаа энэ өмгөөлөгч, энэ захиргааны ажилт нь яг мэрэгжлийн өмнөлөгтэй байна уугүй гэдгийг та бүхэн бас шалгаж үзээрэй. 특히 여행사 등 자격증이 없는 사람과 계약을 해서는 안 됩니다. За ялангуяа 여행사. За ялангуяа одоо аяллийн компанитай гэрээ хийх тохиолдолд, гэрээ контакт хийх тохиолдолд та бүхэн мэрэгжлийн өмнөлөх одоо улсын зөвшөөрлийн бичиг байна уу гэдгийг та бүхэн заавал одоо харж хянж байгаарай. Тэгээ энэ төрлийн байгууллагууд маш их аюултай байдаг учраас 자격증이 없는 사람은 본인이 행정사, 변호사, 법무사라고 대놓고 거짓말을 치지는 않습니다. За тэгээд ялангуяа одоо ийм 3 төрлийн газар ажилладаг хүмүүс бол те надаа яг ийм мэрэгжлийн өмнөлөх байна гэж бол худлаа хэлэхгүй. Тэгээд та бүхэн энэ одоо газраар өөрчлөлт болсон тохиолдолд болохоор та бүхэн бас ямиг аж мэдлээ те шалгаж үзээд ямар хүн байна, ямар хүн надад зөвлөгөө өгүүдгийг та бүхэн бас хянж үзээсэй гэж та бүхнээс хүсэж байна. За маш баярлалаа. Тэгээд маш олон чухал зүйлсийг танд хэлж байгаа
бас анзаарч байгаа асуух зүйлээ чөлөөтэй асуугаар нэвтрүүлгийн дараа ч гэсэн бид нэр эргээд холбогдох боломжтой учраас за яг өнөөдрийн салттай холбоогүй өөр төрлийн асуулт байсан ч гэсэн та чөлөөтэй бичээрэй гэж хэлэх байна. Бид нар бас дараад мөнгөлөгч 2 сарын дараа дахиж урьж оролцуулах байгаа. За тэгвэл хамгийн сүүлийн асуулт болгоод яг бид нэр салтыг уриалаад байгаа юм биш. Яг салтын эсрэг байгаа гэдгийг бас илэрхийлэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд бас салалт гэдэг зүйл байснаар бидний амьдралд ямар суултаал, ямар хэцүү хүндрэл учирдаг вэ? Бас юунаас анхаарах имэх хэвээр бас болгоомжлох хэвээр та бас хэлж өгөхгүй юу? 자, 우리가 이 방송을 통해서 이혼을 하라고 권유한 게 아니라 이 이혼 사건 때문에 이혼 때문에 많은 것들을 우리가 잃어버리는 경우들이 많은데요. 이 이혼 사건에 대한 이제 마지막으로 우리들한테 조언하고 싶은 말씀들이 있으시면 해주시기를 바라겠습니다. 네. 이혼에 대해서 잘못 알고 있는 사람들이 그 잘못한 지식 때문에 피해를 보고 있습니다. 자, ялангуяа энэ гэр бүл салалттай холбоотой одоо буруугаар ойлгодог хүмүүс маш олон байдаг учраас хохирол авсж байгаа хүмүүс ч их байгаа. 제가 강조하고 싶은 건 자, та бүхэнд би яг онцгойлон хэлмээр байгаа зүйл нь юу юм бэ гэх юм бол 결혼 생활이 조금 힘들다고 해서 이혼이 꼭 답이 되지는 않는다는 겁니다. за, та бүхний амьдрал хэцүү хүнд байлаа гэд эцсийн байдлаар гэр бүлд салалт гэдэг энэ үг та бүхний амьдралыг шийдээд өгчдөг зүйл бол биш. 그것은 어느 국가의 누구든지 마찬가지입니다. За, аль ч улс бай, аль ч оронч бай, бүгд л адилхан хэцүү хүнд байдаг. 주의 부추김으로 쉽게 충동적으로 이혼을 했다가 더 불행해지고 더 후회하는 경우도 많습니다. За, та зүгээр нэг хормын төдий одоо сонголт хийгээд сална хүрсэн бол дараа нь харамсах тохиолдлууд их байдаг шүү дээ. 어느 나라든지 여자 혼자서 돈을 벌면서 생활하는 게 쉬운 일이 아닙니다. За, ялангуяа эмэгтэй хүнтэй ганцаараа мөнгө одоо ажил төрөл хийгээд мөнгө хураагаад амьдрах ер нь хэцүү байдаг те. 아이까지 책임져야 한다면 더더욱 그렇습니다. За, тэгээд өрх толгоос нь эмэгтэй болчих юм бол бүр хэцүү шүү дээ. Хүүхдээ асран, хүүхдээ сургана, мөнгө төгрөгийн асуудал гээл. 때문에 결혼이 조금 힘들면 왜 어려운지, 왜 힘든지 그 점을 극복하는 것도 중요합니다. За, тэгээд мэдээж гэр бүлийн одоо амьдрал хэцүү хүнд байдаг. Тэгээд энэ сонголт хийхгүй тул та бас хэцүү ч гэсэндээ төвчээж гараасаа гэж хүсэж байна. 혼인을 할 때 좀 더 신중하게 배우자를 고르는 것도 하나의 방법이 될 수 있습니다. За, хамгийн зөв арга нь одоо энэ гэр бүл салалтаас сэргийлэх хамгийн зөв арга нь одоо эсрэг талыг одоо ямар хүнтэй гэрлэх вэ? Зөв сонголт маш чухал те. Ханаа зөв сонгох нь маш чухал байгаа. 여러분들이 앞으로 좀 더 행복한 결혼 생활을 하시기를 바라겠습니다. За, та бүхэн цаашдаа үнэхээр энэ гэрлэлтийн таны амьдрал үнэхээр аз жаргал баяр цэнгэлэр дүүрэн байгаасаа гэж та бүхнээс хүсмээр байна. За маш их баярлалаа. Тийм шүү, бидний амьдралд олон л хүнд хэцүү зүйл тулгардаг. Тэр болгоныгаа даваад гарахад бид нэр илүү хүч чадалтай, илүү ухаалаг, илүү туршлагатай болоод үлдсэн байдгаа. Тэгээс салалт гэдэг зүйлийг бас бити амьдралдаа үлдээгээсэй гэж бас хүсэж байна. Үнэхээр хүнд хэцүү байгаа бол та хуулийн дагуу маш зөв арга шийдээсэй гэж хүсэж байна. За тэгээ өнөөдрийнхээ нэвтрүүлгийг үнгээд өндөрлөө гэж бодож байна. Аль хэдийн 1 цаг өнгөрсөн байна. Бид нар 2 сарын дараа дахин өнгөлөгч уурах учраас та бидэнд бас өөрийнхөө санал бодлыг хуваалцаарай. Энэ талаар үнэхээр өмгөөлөгчтэй нэвтрүүлэг хийх саналтай байна. Учир шалтгаан энэ байна гэх мэтчлэн манай www.md1radio.com гэсэн хаяг болоод Mongolian Diaspora гэсэн Facebook болоод бас md1radio@never.com гэсэн имэйл рүү бас бичээрэй. Бидний md1 зай аваад радио гэсэн YouTube-ийн хаяг руу ороод өнөөдрийн нэвтрүүлэг болоод өмнөх өмгөөлөгчийн нэвтрүүлгийн доорч гэсэн таас комент үлдээгээрэй гэж хэлэх байна. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт маань цаг зав гарган холоос ирсэн танд маш их баярлалаа. 오늘 이렇게 시간을 내주셔서 이렇게 방문해 주셔서 진심으로 감사를 드립니다. 저도 이렇게 참여할 수 있어서 너무 감사드립니다. За, намайг урьж оролцуулах боломж өгсөн та бүхэнд баярлалаа. 감사합니다. Яг нэвтрүүлэг маань ч гэсэн үн цэнэ нь юу гэхээр монголчууд таны төлөө онцгойлоод тархсан монголчууд таны төлөө бид нэр нэвтрүүлгүүдэд хийдэг учраас танд хэрэгтэй гих зүйлсийг бид нэр
чадах ядгаараа бэлдэж танд хүрэхийг хичээх болно. Тийм болохоор та бидэнд бас үргэлжлүүлээд оролцоотойгоор бас өөрсдийнхээ санал бодлыг илэрхийлэх юм бол бид нар бас хамтдаа илүү сайхан жаргалтай амьдралын төлөө урагшаа хамтдаа ахиах болно гэж итгэж байна. За өнөөдрийн нэвтрүүлгийг дуусгая, дараагийн нэвтрүүлгээр төр уулзлаа. Уулзлаа, түр баяртай.